өдрийн дөрвийн үзэгчтэй. За бид энтерпренеуржи чухал үйлдэлийн талаарх мэдээлэл өгөх тав хүнд хүрсээр байгаа. За VIP эхний ярилцлагаараа бид тав хүнд мэдээлэл хүргэсэн бол үргэлжлүүлэн энэ цагийнхаа VIP тодруулагт хөдөлмөрийн яамны жижигдэн үйлдвэрлэлийн хөгжлийн газрын дарга батлагыг үргэлжлүүлж байгаа танд өдрийн мэдээлэл. Тэгэхээр өнөөдөр энэ гарааны бизнес эрхэлж байгаа, ер нь жижигдэн бизнес эрхэлж байгаа эдгээр хүмүүстэд зориулсан чухал үйлдэл болж байгаа гэж хэлсэн шүү дээ. Хөдөлмөрийн яамны зүгээс эдгээр хүмүүс хэн дэмжиж ажилласаар ирсэн бэ? Ямар бодлого боловсруулж байгаа вэ? Тэр ер нь олон улстай бодлогоор бол санхүүгийн санхүүгийн бус гэсэн энэ хоёр хэлбэрээр дэмжлэг үзүүлдэг. Санхүүгийн дэмжлэгүүдээр юу ойлгодог вэ гэхээр энэ шунгалтын зөв юм. Гарааны замын одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх эсвэл бол одоо шинээр бизнес эрхлэх энэ бизнес эрхлэгчтэй шунгалтын зөв юм. Замын санхүүгийн төрөөс би лизинг гэдэг үйлчилгээ авах хамт олон төрөмжөөр барьцаалаад одоо хөнгөлтэй зээл авах боломж байгаа. Ингэснээр одоо бизнесээ хөгжүүлэх. За дээр нь батлан даалтын сангийн үйлчилгээ ингээд энэ чиглэлийн одоо үндсэн үйлчилгээг бол дэмжлэгийг бол бүрэн амнаас жижигдэн бизнес эрхлэгчтэй өргөж байгаа. За санхүүгийн бус дэмжлэг гэх юм бол чадваржуулах асуудал дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. Мэдээж энэ санхүүгийн бус дэмжлэгдэр бол чадваржуулахыг бол бид нар одоо хөдөлмөрийн яамны зүгээс гэдэг нь төрийн институт хийхээс гадна одоо хувийн хэвшлүүдэд хамтарч одоо дэмжлэг үзүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо өнөөдрийн байдлаар одоо төрийн болоод хувийн хэвшлийн 19 бизнес инкубацийн төвтэй хамтарч ажиллаж байгаа. Энэ бол ялангуяа энэ гарааны бизнесээ эхэлж байгаа бизнес эрхлэгчид бол санхүүгийн төрөөсөн энэ дэмжлэг үзүүлдэг. Өөрөөр хэлэх юм бол хөнгөлөлтэй төрөөсөөр бол бизнес инкубацийн төвтэй боож байгаа. За дээр нь бол танай төхөөрөмжөө лизинг хамруулах, замун технологийн дэмжлэгүүд үзүүлэх, зах зээлд нь борлуулалт тусламж үзүүлэх гэсэн ийм дэмжлэгүүдийг бол бизнес инкубацийн төвөөр дэмжиж байгаа. Үүнээс гадна чадварчлах асуудал дээр бол энэ зөвлөө үед бол энэ бизнес консалтинг гэж ярьж байгаа энэ бизнесийн зөвлөгөө өгдөг компани ажиллах нь үгүй маш их болж байгаа. Тэгэхээр бид нар бас хөдөлмөрийн яамны зүгээс энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, аж ахуйн эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд бол бизнес эрхлэгчдийг бол чадварчлах энэ хөтөлбөрийг санаачлан явуулж байгаа. Үүний хүрээнд бол 49 энэ бизнесийн зөвлөгөө аж ахуйн эрхлэлтийг одоо ийм сургалт явуулах эрхгүй байгууллагатай бас хамтарч явуулж байгаа. Энэ бол бас одоо санхүүгийн бус дэмжлэгтэй орж байгаа. Үүнээс гадна хамгийн гол нь бол одоо бас өнөөдрийн чуулганы Лүмрийн аа Монгол Улсын сургуулийн бас төрөмс байгууллагатай хамтарч явах юм болж байгаа. Энэ чуулганы гол зорилго болох энэ энтерпренеруудын өсөж дэвжих энэ ирүүл орчинг бий болгоё гэсэн ийм одоо гол зорилго байна. Өөрөөр хэлэх юм бол хууль эрх зүйн макро төвшөнд хууль эрх зүйн орчныг бид нар сайжруулах хэрэгтэй. Үүний хүрээнд бол одоо улсын хөрөлдөөр яригдж байгаа нь урлагийн албан тогтворын хүчин холбоотой холбоотой хууль байна. За дээр нь бол нүүт гайлын одоо чөлөөлтийн хуулиуд бол 16 он хүртэл ингэ сонгогдсон байгаа. За энэтэй холбоотой бол нүүт гайлаас чөлөөлөх зөвхөн жижиг дунд одоо үйлдвэрлэлээр хэрэгжих одоо борлуулалттай бол 1.5 дөрвөмөөс бага юм болгохтой аж ахуйн нөхцөл дүнгийн зүйлс ийм хэлбэрүүд нь бол хэрэгжсэн явж байгаа. Гэх мэтлэн бол эргэцээ орчнуудаа бол бид нар нэлээд сайн хөгжих боломж өгөх ёстой. Яг одоо хөдөлмөрийн яамны зүгээс жижиг дунд энэ бизнесээр ямар хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм бэхээр хамгийн зүйлд бол одоо өмнөсөн газар 2010 онд л одоо жижигдэн үйлдвэр дэмжих хөтөлбөр гэ 5-10 ингээд хөтөлбөр хэрэгжүүлээ дууссан. За 10-аас хойш бол үндсэндээ баг ийм бодлогын баримтчин хөтөлбөр бол байхгүй байсан. За сүүлдэр одоо бид нар 18 дугаар сарын жижигдэн үйлдвэр дэмжих хөтөлбөр гэж батлуулсан. За энэ хөтөлбөрийг гаргахдаа зөвхөн одоо юу гэдэг үлэмдэй амны хэмжээнд энэ аппаратын үрэнд бол хилцүүл өрнөндөө зөвхөн гоогүй. Энийг бол одоо олон улсын байгууллага дотоодын одоо энэ хөтөлбөрийн зах зээл, за энэ жижигдэн үйлдвэрлэл, жижигдэн бизнес эрхлэгчийн орчинд өнөө үзүүлж байгаа бүхэл энэ субъектүүдийг харуулсан хилцүүлэг, за мөн гадаад дотоод орчин шинжилгээ гэдэг олон судалгаан дээр үндэслэж болоод бид нар энэ хөтөлбөрийг гаргасан. Тэгэхээр хөтөлбөрийн зорилго бол маш энгийн. Жижигдэн үйлдвэрлэлийн эрхлэгчийн одоо энэ бизнес эрхлэгч өрсөлдөг чадварыг сайжруулах гэж байна. Нэг үе утгад бол бид нар үйлдвэрлэлийн эрхлэгч гэдэг ийм санаачлагын төрүүлэх одоо ийм хэлбэрүүд явж исэн бол өнөөдөр бол бизнес эрхлэгчүүд өөрсдөө бол бүтээгдэхүүн гаргая, үйлдвэрлэе гэсэн ийм маш одоо эерэг ийм хандлага байгаа. Тэгэхээр энэ дээр нь бид нар бол тооч амар биш одоо ялангуяа
тоон биш одоо чанарт нь анхаарах ийм бодлогыг би өрсөлдөж чаддаг юм дэж хэлсэн зорилтыг дэвшүүлсэн. Зорилтын хүрээнд бол үндсэн 6 зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна. Тэгэхээр энэ хөтөлбөр маань 2 жилийн хугацаанд зорилтууд дээр одоо ажлууд хийгдэж байна. Төрөн бас хэлжэнтэй гарааны бизнес эрхлэгчид төсөл бичдэг. За тухайн бичсэн төслийн тал хувь нь одоо амжилт олохгүй гэж хэлжээ л да. Яг одоо тухайн бизнес эрхлэгч байгаа хүний төсөл амжилт олохгүй байгаа шалтгаан нь юу вэ? Нөгөө талаараа бизнес эрхлэж байгаа хүмүүс хамгийн эхлээд бол бүрэн хэрэгтэй гэж байна тийм ээ. Дээлийн асуудлаас шууд хэлтгэ гэж энэ нөхцөл байдлыг өөрчлөх боломж юу байдаг? Мэдээж бол бид нар одоо яг энтерпренер гэдэг маань өөрөө бол зорилготой стратеги төлөвлөгөөтэй тэр нь бол дунд урт хугацааны гарах үр дүн тодорхой тооцоотой өөрөө маш сайн одоо фэшн одоо их зөв хандлага зорилготой юм байх хэрэгтэй л дээ. Тэгэхээр мэдээж одоо хөдөлмөрийн амын зүгээс гарааны энэ бизнес эрхлэгчүүдийг бол одоо дэмжих тал дээр бол ажиллаж байгаа. Гэхдээ одоо юу гэдэг нь таны одоо энэ төсөл чинь бол одоо зах зээл дээр ямар ч одоо хэрэгжих үр ашигтай хэрэгжих юм боломжгүй байна гэхээсээ илүү бид нар одоо яаж шиглүүлэх үү гэдэг тал дээр нь бас зөвлөгөө өгж ажиллах хэрэгтэй л дээ. Тэгэхээр яг гарааны бизнесийн тухайд бол бизнес эрхлэгч маань одоо хамгийн энийн түргэн толгомдог асуудал бол санхүүгийн дэмжлэг байгаа юм л да. Тэгэхээр мэдээж бол өөрөө бол санаачлагч болоо явж байна. Энэ хүн бол одоо миний нүдсэнд байж гин за идея грэд одоо сайн маш хүндлэг санаа нь байж гин тийм ээ бизнесийн санаа. Тэгэхээр энэ хөрөн мөнгө байх тохиолдлууд бол бас маш их байдаг л да. Ялангуяа энэ залуу бизнес эрхлэгчүүд бол энэ бизнес эрхлэгчүүд. Тэгэхээр энэ дээр бол бид нар санхүүгийн дэмжлэг үзүүлээ. Гэвч одоо ингээд бодлогоороо дэмжээ тийм ээ. Тухайн төслийн үнэлээд ингээд жижигнүүд үйлдвэрлэлийн одоо сангаас юм уу дэмжлэг үзүүлэхэд нөгөө бизнес эрхлэгч маань бол бизнесийн арилжааны банк дээр очиод ингээд ундаг юм асуулт өгдөг. Тэгэхээр мэдээж бол арилжааны банк бол энэ эрсдлийн үрж байгаа учраас шаардлага тавина. За тийм учраас бол бид нар бол ямар ч байсан одоо тухайн бизнес гарааны бизнес эрхлэгчийн үл хөдлөх хөрөнгийг бол 70-аас доошгүйгээр үнэлэж гэсэн юм шаардлагыг тавьж байгаа. Дээр нь одоо бизнес эрхлэгч маань тэр зээл авахд үл хөдлөх хөрөнгө нь хэрвээ хүрэхгүй байх юм бол бид нар батлан даалтын сан гэж ийм байгууллага байгаа. Энэ байгууллага маань өөрөө бол жижигдэн үйлдвэрлэл эрхлэгч нэг ялангуяа энэ гарааны бизнесийг л шинээр бизнес явуулж байгаа хүмүүсийг бол батлан даалт нь одоо барьцаа хөрөнгө нь хүрэхгүй байгаа юм хүмүүс бол төрөөс 60% батлан дааж өгөх юм үйлчлэл үзүүлдэг сан байгаа. За энэ бол бас бид нар нэг гарцсан юм шалж байгаа. Тэгээ түүнээс гадна энэ санхүүгийн төрөөсөө лизинг гэдэг юм үйлчлэл явуулж байгаа. Та бизнес санаачин байна. Үйлдвэрлэл одоо хөгжүүлэхэд бол өөрийнхөө тоног төхөөрөмжийг барьцаалаад нэмэлт одоо үл хөдлөх хөрөнгөгүйгээр ингээд бизнесээ эхлүүлэх боломжтой байна гэсэн ийм дэмжлэгэлбэрүүдийг гарцын ялангуяа мэдээж бид нар зээл өгөөд байсан. За буцаад энэ маань одоо арилжааны банк дээр гацдаг санхүү байхгүй учраас нөгөөдөл чинь гарааны бизнесээ эхлүүлэх боломжгүй болж байгаа юм л доо. Ийм хэлбэрүүдийг санхүүгийн төрөөс төр бол нэмж байгаа. Дээр нь бол бид нар бизнес эрхлэгчтэй бас ямар уриалга одоо хандлагыг хэлж байгаа юм бэ гэхдээ эрдэмшинлэг ихтэй сургууль энэ байгууллагуудаа хамтарч ажилламаар хэрэгтэй байна. Өөрөстэй бол мэдээж одоо юу гэдэг юм тэр хүн бол зарим нэгэн тоотой хэдэн хүн нь бол инженерийн юм чиглэлийн хүмүүс байгаа. Тухайн одоо бизнесийн санаа нь бол ямар нэгэн байдлаар технологийн агуулгатай ч юм уу мэдлэгийн агуулгатай өндөртэй за тийм бүтээгдэхүүн гаргах юм байх юм бол ихтэй сургууль эрдэмшинлэгийн байгууллагуудаа хамтарч ажиллаа бизнесээ эхлүүлэх юм бол урт хугацаанд ашиг өгөх. Ер нь бол өрсөлдөх чадварыг бол нэмэгдүүлэх юм таву талуудтай гэж харж байгаа. За баярлалаа. Баярлалаа.